Сайн уу, ичээгөө тарууд байна. Тэр хүн холбоо барих уу? Part 2-ыг хийж байна. За хүзрүүдээ зүүн гар талаас нь 1 2 3 гэсэн сонголтоо хийгээрэй. Бичлэгээ зогсоож байгаад сонголтоо хийгээрэй. За эхний хүзрийг сонгосон хүмүүсийн маань хувьд аягны 5 буруу жишээг харж мөн Twin Flames гэсэн ийм Oracle хүзэр маань гарч ирсэн байна. За та хоёрын хувьд харилцаанд нь ямар нэгэн бие биеийг гомдоосон юм уу? Сэтгэл зүйн хувьд ханамжгүй байдлыг үүсгэсэн харилцаа бий болсон байх магадaltaй байна. За тэр харилцаанаасаа суралцаж хин хиндээ илүү нээлттэй хандах өнгөрсөндөө үүсгэсэн харилцааны доголлыг дахиж давтахгүй байх тал дээр хин хинэгчээ цэцгээр гаргахаар шийдсэн байгаад байгаа юм болов уу гэж бол харагдлаа. Тийм ч учраас нөгөө хүн чинь энэ харилцаагаа дахин шинээр эхлэх хин хинийгээ илүү ийм сүнслэг ертөнцийн хувьд холбоотой хүмүүс гэж боддог учраас харилцаагаа дахин сэргээж цаашаа үргэлжлүүлэхийг бол хүсэж байна. Тэгэхээр энэ хүн маань өөртөө чинь холбоо харилцаа барих магадлал өндөрсөж ирж байна. Хоёрын харилцаанд өгөх зөвлөгөө гэх юм бол хин хинийгээ ойлгож, хин хинийгээ уучлах, өнгөрсөнд үүссэн ямар нэгэн сэтгэлийн шарх байгаа бол түүнийгээ эмчилж харилцаандаа хамтдаа урагшлахыг хүзрүүд маань зөвлөж байна. За хоёр дахь хүзрийг сонгосон хүмүүсийн маань хувьд зоосны хя болон одоо цагдаа амьдрах гэсэн ийм хоёр хүзэр маань гарч ирсэн байна. За холбоо барихаар хүлээж байгаа хүний чинь хувьд шууд сэтгэлийн хөдлөлөөр холбоо барихаас илүүтэйгээр илүү мэдээлэл цуглуулж энэ харилцаандаа нэлээд няхуур хандж байгаа байр байдал харагдаж байна. Нөгөө хүний чинь хувьд нэлээд юмд уул суурьтай ханддаг мөн хэтэрхий ямар нэгэн зүйлийг удаашруулах хандлагатай байгаа учраас өөрийнхөө зүгээс мөн боломжтой хэрээрээ харилцаагаа үргэлжлүүлэхийг хүсэж байгаа гэдэг тэр байдлыгаа илэрхийлэхийг бол хүзрүүд маань зөвлөж байна. Хит холын болон хит ямар нэгэн төсөөлийн ертөнцтэй байхаас илүүтэйгээр одоо цагдаа илүү байж бие бинийгээ ойлгож харилцаагаа үргэлжлүүлэхийг бол хүзрүүд маань зөвлөж байна. За 3 дахь хүзрийг сонгосон хүмүүсийн маань хувьд аягны 8 болон running гэдэг хоёр хүзэр гарч ирсэн байна. За энэ хүн маань одоогийнхаа харилцаанд сэтгэл хангалуун биш байдалтай байгаа бөгөөд харилцаа холбоо эргэж барих магадлал бол тун бага байна. Одоогийн харилцаанд санаа сэтгэлээ зориулна гэхээс илүүтэйгээр өөр ямар нэгэн шин зүйл эрэлхийл эсвэл сэтгэл зүй амар амгалан байдлыг эрэлхийлж ганцаараа амар амгалан байхыг илүү их хүсэж байгаа юм болов уу гэж харагдаж байна. Нөгөө талаараа энэ харилцаанаас цогтж байгаа яг ийм энэ харилцаанд ингээд өөрийгөө хүлээд удаагаад байхаасаа татгалзаж байна гэсэн тийм байдал харагдаж байна. Тийм учраас 3 дугаар хүзрийг сонгосон таны хувьд өөрийнхөө сэтгэл зүйн байдалтай илүү их тулж ажиллах энэ хүний хүлээн гэхээс илүүтэйгээр өөрт байгаа өөр боломжуудыг эрэлхийлж хайж олж авахыг хүзрүүд маань санал болгож байна. За ингээд бүгдэнд нь амжилт хүсье.